Гадаргын тасны газрын тайлангаас үлдсэд манай улсын 1 сая орчим тонн гадаргын тасны бүтээгдэхүүнийг 116 тэрбум долллараар борлжээ. Харин улс орн 866 мянга доллар гадаргын тасны бүтээгдэхүүнийг 800 орчим сая долллараар худалдаж авсан байна. Цаашид гадаргын тасны бүтээгдэхүүний хэрэглээ жилдээ 10% өсөлттэй байх бөгөөд боловсруулах үйлдвэр ойролцоогоор 40 жилийн хугацаанд ажиллана гэж үзвэл үйлдвэр өвчин шатлын доод хэмжээ жилд 2.5 сая тонн байх тоцоо гарчээ. Тиймээс дотооддоо гадаргын тас боловсруулах үйлдвэр байгуулах ажлыг төрөвчлөх хэрэгтэй гэдэг мэдрэгчлэл хэлж байна. Улсын татварсаар засгийн газрын хуралдаанаар дорнтын сагаадсан нөөцөд тулгуурлан төрийн өмчө дорнт газрын тос компани байгуулахар шийдвэрлэв. Тус компани Монгол Улсын нефтийн бүтээгдэхүүний хэрэглээг тасралтгүй найдвартай хангахар гол зорилгоо болгосон юм байна.